За салбарын төсөв уржиж байгаа тал бүт болоод би нэг зүйлийг бас сонцолж асуух гэсэн юм аа. Нэгдүгээрт яг уу манай хөдөө аж ахуйн салбарын гол үндсэн тулгуур салбар нь бол мал аж ахуйн салбар. Хоёр үндсэндээ гол салбар байна. Мал аж ахуйн салбар дээр бид нэг өнгөрсөн 3 жилийн хугацаанд одоо яг энэ байнгын оронд байгаа бас суучин гişүүд, манай бат шаргал гişүү. За манай одоо Батэрдэн гişүү, Бэйсэн гişүү, Наранбаатар гişүү ингээд бид нар хамтарж байгаад энэ малчны тухай хэл хийсэн юм. Анхудаага Монгол улсын 300 мянган малчид өөрсдийнхөө эрхийг хамгаалах хуультай болсон. Энэ хууль сая энэ оны 6 сард батлагдсан. Тэгэхээр үндсэндээ бол яг зүгээр энэ салбарыг дэмжих төрийн бодлого өөр энэгээр анхудаага гарч ирж байгаа. Энэ магадгүй энэ салбарын чинь хөгжлийн зураглал нь өөрөө энэ хуулиар тодорхойлогдож байгаа. Цаашдаа магадгүй одоо шин яам болон шин сайдын ирэх 4 жилийн хугацаанд хийх ажлынх нь баг гар явуулах болох ийм том бодлогын баримжиг бол болсон шүү. Та нар маань бас энэ дээр бас анхаарч ажиллаарай. Ирэх онд энэ хуулиуд эхнээсээ гол заалтууд хэрэгжиж эхлэх ёстой. Үндсэндээ бол бид нар үндсэндээ энэ малчтынхаа босролын асуудлыг яах юм бэ? Цаашид энэ малчтынхаа эрүүл мэнд нийгмийн баталгааг нь яах юм? Эдийн засгийнх нь баталгааг нь яах юм? Цаашид энэ салбарыг эрслээс хэрхэн хамгаалах вэ гэдэг юм уу? Бүх энэ салбартаа хамааралтай, малчин үнэтэй хамааралтай бүх бодлогын зохицуултуудыг бол энэ хуулийн дээр бол хийж өгсөн байгаа шүү. Тэгэхээр одоо яам бол энэ хуулийг хэрэгжүүлэх тал дээр, ирэх он дээр тодорхой төсөв хөрөн мөнгийг шийдвэх асуудлууд дээр мэдээж хууль гарлаа гэд тэр хэрэгжүүлэх ёстой. Хэрэгжүүлэхэд төсөв хөрөн мөнгө шаарлагтай тухайн тэр хуулинд тусгасан ажлуудыг үе шаттайгаар хэрэгжүүлэх энэ зайлшгүй шаардлагууд бол байгаа. Тэгэхээр одоо бол энэ дээр та нар бас голлож ажиллаарай. Хөдөө аж ахуйн яамны маань одоо бас гол салбар маань мал аж ахуйн салбар шүү. Малчтай холбоотой энэ асуудал. За дээрэс нь энэ хууль батгдлаа гэдээ одоо яамны их ажлууд үлдсэн байгаа та. Холбогдох журмуудыг гаргах хэрэгтэй байна. Энэ дээр одоо сэрхэн ажиллаж байна. Та нар маань ер нь яг энэ голлоод одоо мал аж ахуйн бодлогын газрын дарга нь энэ дээр бас голлоод бариад явж гин үү? Ямар ер нь явцтай байгаа тань? Юу нээр анхаарахар байгаа тань? Энэ дээр бас нэг гараа. За хоёрт би нэг зүйлийг бас сонсож хэлэх гээд байгаа зүйл нь мэд сайхан сайдыг сайд байх үед одоо хөдөө аж ахуйн юм дээр бид бас ярьж байгаад энэ яг хөдөө аж ахуй салбарын чинь бүссэн хөгжлийг дэмжих үүднээс бид нар яг энэ олон улсын экспортын стандартад нийцсэн тусгаарлах аж ахуй бүхий дэлхийн энэ жишиг энэ махны үйлдвэрүүдийг бол дөрөв бүс нутгатаа байгуулъя гэд эдийн засгийн газартай хамтарч гадны зээлэр бол хийхэр ингээд явж исэн юм аа. Энэ ажил одоо ер нь ямар шитэн явж байгаа вэ? Бид нар одоо бүссэн хөгжлийг ярьж байна. Тэгэхээр хөдөө аж ахуй юм бол нэг талдаа бүссэн хөгжлийг ярихын тулд одоо энэ бүс нутг болгондөг юм үйлдвэр байгуулах шаардлага байна. Энгүүд сэд хариулъя. За төрийн нэр хариулъя. Энгүүд сэд микрофон. За Тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. Хүнстэйч хөнгөл дээр ямар төрийн нэр бичгэн дээр жам болцсон. За малчны тухай хууль энэ онд батлагдсан. Тэгээ хуулийг хэрэгжүүлэх, хуулийг дагаж гарах, дүрм журам стандартуудыг зохион байгуулах үйл ажиллагааны зардлууд, мал аж ахуйн салбар гэдгээрээ 4 тэрбум төгрөгийн зардал тусгагдсан. За хүнс төсөв батлагдсны дараа хүнс дэж хөнгөлөрийн сайдын тушаалаар тодорхой арга хэмжээ нүдэг санхүүжүүлж явах боломжтой. За хуулийн дээр мал аж ахуйн салбарт оролцож байгаа малчтын нийгмийн асуудлыг шийдвэрлэх эдийн засгийн тэр баталгааг бий болгох чиглэлээр олон залтууд тусгагдсан. Эдгээр залтуудыг яг хуулийн залт зөвл ангиллаар нь аваад үзэхээр уур амьсгалын энэ өөрчлөлтөө сүйдэлтэй сөргөн нөлөөллийг бууруулахтай холбоотой энэ малчны хоршооны агуулгуудтай бас нэлээд зүйлүүд давхцаж байгаа. За дээр нь Монгол Улсын төрийн тэргүүнийг санарсан хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлэх түүн дотор багтсан энэ мал аж ахуйн салбарыг хөгжүүлэх, мал аж ахуйн салбарын үйлдвэрлэлийг бэхжүүлэх чиглэл дээр тусгцсан олон зүйл залтууд бас давхцаж байгаа. Тэгм учраас эдийн засгийн чадварыг нэмэгдүүлэхтэй холбоотой тэр зээл татаас урамшуул дэмжлэгүүд бол өмнөх хэлбэрээр олгогдоод явна. За аж ахуйн нэгж тэр хөрөнгө оруулалтуудын зарлууд нь тухайн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх тэр зээлийн их үсрээсээ санхүүжид хүүгийн хөнгөлөлт татаас урамшуулал нь бол тухайн чиглэлээрээ зарлууд нь гараад явах ийм нөхцөл байдалтай байгаа. Тэр тусгаарлагдсан хамгаалагдсан аж ахуйн асуудлыг ярьж байна. Энэ бол зайлшгүй. Махны экспортыг хийхэд бол заавал энэ тусгаарлагдсан бүс нутаг энэ одоо маш эрүүл бүс нутгийг бий болгох, тусгаарлагдсан хамгаалагдсан аж ахуйнуудыг бий болгож яаж тэн дээрээ толгуурлсан экспортын чадварыг хөгжүүлнэ. Энийг мэдээж энэ хөтөлбөрүүдийн хүрээнд хийгдэх бодлогын их том нэг зүйл маань энэ байна.
Тэмүлэн гисэн тодорхой дээ. За, тэгэхээр сая энэ дээр тусгаарлагдсан энэ аж ахуйдэр та нар манас анхаарч ичлаарэ. 2 жил гаруй хугацаанд бас өмнөх одоо сайд байхт бол энэ техник эдийн засгийн өмсөл зураг төсвийг нь бол мэрэгжлийн байгууллагаар хийлгээд бол дууссан. Одоо тэгээд энэ яг засгийн газрын хөнгөлтөө зөэлэр бол хэрэгжүүлэхээр байгаа. Тэгэхээр бид нар бүсэнтгийн хөгжлийг дэмжих хүднээс дөрвөн бүс нутаг дээр бол яг үндсэндээ энэ үйлдвэрийг байгуулахар бол ингээд бүх одоо суур ажлууд нь бол ингээд хийгдсэн байгаа шүү. Ингээд жижиг цааштай бид нар одоо бүтээгдэхүүнийг мал махыг үнэтэй болгох ч гэдэг юм уу, экспортод гаргах ч гэдэг юм уу, ийм боломж олцол бий болох гэдэг. За, хоёрдугаарт байгаль орчны явнаас нэг тодруулж асуух зүйл нь одон дууны сайд сая хүр орхо устгал дээр одны ойн одоо шавьчтанд одоо тэмцэгтээр бол 10 тэрбум төгрөг байгаа гэсэн. Энэ маань одоо яг үндэсний хэмжээнд, улсын хэмжээнд бүх одоо энэ хөнөөлт шавьжийн дархлалт толонтыг устгах боломж олцсоо байгаа мó хангалттай төсөв мөнгө нэг суулсан гэж үзэж байгаа юу? Улсын хэмжээнд хангайн бүс нутгууд дээр бол нэлээд бас хүнд байгаа. За, өднөөсөө дарилээ. 2 номер. Төрийн нэр. За, төмөрлөнг гүшүүний асуултанд хариулъя. Энэ жилийн хувьд хөнөөлт шавьжийн судалгааг 2 саяга талбайд хийнэ. За, хортон тэмцлийн ажлыг бол 318,000 талбайд хийшээр байгаа. За, энэ жилийн хувьд бол Архангай аймгийн Их Таймыр Өндөр Улаан сумын нутагт бол жишээлбэл хөр хорхон итгэвчл бол маш өндөр байсан. Энэ сумын ой дээр бол хортон тэмцлийн ажлыг бол бүр нэн тэргүнтэй 2-р хортон орхоос өмнө хийх төлөвлөлттэй байгаа.